Cheers. Hi y'all. Сайн уу найзуудаа. Welcome back. Өнөөдөр ингээд цэнхэр улаан цэнхэр. Тэгээд өнөөдрийн идэх чихэр бол Icy. Icy Squeezy better be pleasy. Slushies, and they come in two different flavors. Cherry Ooh, icy. Can I have some? Icy versus Slurpee. Туршиж үзье and stay tuned. Slushie-гаа уучи. Эсвэл melt хийн. Тэгэхгүй бол хайлаад байна тий. Cheers. Cheers. Icy slushy авсан. Хөл дээрээ ингээд мөс. Cheers. Мм. Гоё. Аймар сода шиг амтаг. Тийм үү? Гэхдээ strawberry flavor. За би Тэгээд ингээд аймар strong юм биш. Мм. Мм. Ингээд ийм ингээд spoon халбага шиг юм байдаг байхгүй юу? Тэгээд ингээд scoop хийгээд иддэг. Мм, тийм байна. Мм. Ингээ мөстэй тий, мөсийн ингээд Мм. Миний rating 10 because it's really good. Минийх уул нь энэ нь аймар гоё байсан санагдсан надад. Тэгэхдээ хоёуланг нь ингээд rate хийх юм бол 8 өгье. Яг тэгэл аймар ингээд powerтай ингээд юу гэдэг юм бэ, ингээд исгэлэн чихэртэй юм уу мэдэхгүй. Тэгтэл би чихрэнд дуртай. За, энэ slushie зүгээр мөстэй будагтай мөс гэхгүй юу? Сироптой мөс л юм биш дээ. Сироп. Ааха, сироптой мөс л юм байна. 5 оноо өгдөг юм уу? Яагаад гэвэл аймар зүгээр л бас нүл сахар юм байна. За. Oh, popping candy. Oh, popping candy гэнэ. Popping candy. Ah, яа. Дийлэхгүй нөө. Look guys. Look at all of these flavors. Би цэнхрийг авъя. There's green. Аа, за би энэ улааныг авъя. Сонсоорой. Би green. Оо, slushy drink хийж. Cheers. Cheers. Ингээд crystal шиг харагддаг штэ, аймар гоё. Нэрлэгийн хамаг тэр ногоо юм уу? Аа. За. Жоохон л тэсэрдэг юм байна. Надад тэгэж санагдлаа. Надад бас. 10. I mean not 10. 8. 8. Би 7 өгье. Яагаад гэвэл ингээ ээж шиг маань ингээ ярьсан ингээ энэ аймар ингээ pop хийдгүү ингээд аманд. Гэхдээ аймар гоё satisfying байсан ингээ аймар ингээ. Тэгэхдээ бас гоё байсан. Амт нь бол дажгүй, тэгээд жоохон сул тэсэрдэг юм шиг санагдлаа. 6 оноо өглөө. За. За. Дараагийн чихэр болохоор нэг сонгож байна. I knew it. They made Аа, энэ юу юм штэ. Ийм 1 2 3 4 5 ийм тустай байгаа байхгүй юу? Тэнгүүт хоёр талд нь миний бодлоор ийм дүрдэг нь байх шиг байна. Тэгээд энэ голд нь гурван голд нь болохоор нунтаг нь байгаа юм шиг байна. Мм, stick нь ийм юм шиг. Mint штэ. Энэ гоё нэртэй юм байна. Мэ энэр л яв. Чи болиоч тий. Би үнэлж та үнэлээ, энэ л үнэлээ. Би үнэлж болохгүй юм уу? Нохой. Оо. Би энийг нь авъя. No. Not at all. Энэ аягүй бол надад өгч байгаа юм байна л даа. Хугарцсан аа. Тань л өгч байгаа. Оо. Ийм powder ууд байна хар даа. Гурван өөр төрлийн. Two, one. Хараад байгаарэ. За. Тэгээ энийг гэж ажиллах юм уу? Ямар юм? Hold that. I'll dip in each one. Би бас тийм үү? Mm. If you do that, it's really Би энийг дандаа идэхээр штэ. Би эхлээд ийм юмныг ингээ дангаад идэ. Тэгээ би powder нь ингээ иддэг штэ. Хамгийн хүчтэй амттай цэнхэр нь юм шиг санагдаж байна. Dang, that was a good crunch. <laughs> Миний шүд бараг хугарчлаа. Энд ямар вэ? Хэдэн хоног юм? Би аа за 10 гэнэ. Би бас 10 яа гэнэ. Аймар гоё ингээ бараг ингээд one of my favorite candies ингээд нэг юу гэдэг лээ. Миний дуртай чихрүүдийн нэг. Миний дуртай чихрүүдийн нэг. Надад болохоор аймар бас таалагдахгүй байх юм. Зүгээр л нэг байдаг л юм шиг амттай санагдаад байх юм. 5 оноглоо. За би лөө. Lollipops нэг үзмээр ингээд. I want the middle. За та нэг нь авч. Аль нь ч яах. Би цэнхрийг авлаа. Яа эцгээ. Оо юм. Оо бас ингээ powder Тийм байна. Энд нь ийм цаастай. Энэ нь болохоор юм юутай модон чихэр юм байна. Энэ штэ чихэрний энэ энийг авах аймар хэцүү тий. Энийг Тийм штэ. Задлах. Уралдаж задлаа. Энэ нэрлээ хоёулаа уралдъя. Хэн түрүүлж онгойлгох гэж. I want. Чи дуусах байна. Ой, clear задлах хэвээр бүх уут муутыг авч. I won. No, I did. We Би дууссан. Үгүй. did it at the same time. But I can't do it. Би дууссан. Минийхийг хараарай найзуудаа. Би задалж чадахгүй байна. Ээ, мяа. За би задлаа. Mine. Cheers. Яаж байгаа юм? Энерлийн юм. За. Sour man. Миний ч гэсэн. Try yours, you can try mine. За тэгээ. Mine is so sour. Чинийх sour биш юм байна. Чинийх sour биш юм байна. Таных аймар sour гэж бодсон юм. Тэгээд минийх хоёр дахь нь тэгээ энэрлэх гэсэн үг. Тийм ээ. If you dip a lot in mine, it's really sour. Би энэ чихрэндээ штэ энэ дүрдэг чихрэнд надад сонирхолтой бас амт нь гоё санагдаж байгаа учраас би энэ чихрэнд 8 онооглоо. Би 10 онооглоо. Би 5. 5. Тийм таалагдаагүй юм уу? За тэгвэл энэ чихрээ ингээд энэ slush шиг ингээд орхичих. Eeny, meeny, miny, mo. Catch a tiger by its. If you let the tiger go, eeny, meeny, miny, mo. Ta-da. In icy squeeze candy, blue raspberry. Ингээд sour хаа би тэгэж бодож байна. Who wants to go first? Me. Me. Okay. Багшаа би. Би багшаа. In your mouth first, and then I'll put this. Me. Okay. I'll do it. I'll do the orange one and then. Хой монголоор ярья. Эхлээд энийг амандаа хийж дээрэс нь энийг хий гэнэ. Энэрэл намайг. Дээрээс. My turn. My turn. Sour man. Do you like it? Soda to cry. My soda pop, my little soda pop. Нэг тийм яг гоё биш байна. Нэг жоохон нэг сонин амттай байна. Харин хэлсэн шүү дээ. Би 5 оноо өгнө. Бас 5 оноо өгнө. 8. 8. Тийм үү. Дуртай юм байна. Окей. За, одоо хэдүүлээ хамгийн сүүлийн чихэр болох Spray candy ингээд This is Тийм үү? our бараг final. Perfume болсон юм шүү. Бас ийм хараа Icy-гийн чихэр байх нэ. Нэг задлаад. Whoa. First you have to put my powder in, and then you do this, and тэг тэг нээж нь сүүлд нь тэг эхлээд энийгээ дангаар нь тэгэл амсаа үзчихье за. My little soda pop. За, би эхлээд явъя. За. Зөндөө хийгээ за. За. Good. Nice. За, би. Сонирхолтой. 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 За, энэ чихрэнд хэдэн оноо вэ? Та нөгөө Subway Surfers мэдэх үү? Тэр нөгөө нэг тоглоом. Ингээ хөө. Үй. За, энэ чихэр штэ дээр бас ийм сонирхолтой. Гэхдээ эднэр заа угаасаа нэг хэдхэн л төрөл байдаг юм байна. Улаан нь ийм улааннууд нь болохоор юутай? Энэ улаан бас red cherry-ний амттай. Тэгээд цэнхрүүд нь болохоор Blue raspberry. Blue raspberry, цэнхэр raspberry бөөрөлзөгний амттай. Гол хоёр төрлийн амттай байдаг юм байна. Чихэрнүүдийнх нь одоо нөгөө төрлүүд нь өөр болохоос биш одоо чихэр тэсэрдэг чихэр, ийм нунтган чихэр тий, тэгээд ийм slushy spraying цацдаг ийм чихэр энэ тэрийн бүгдээрэнгийнх нь төрлүүд нь өөр болохоос биш амтнууд нь хоорондоо яг адилхан юм байна. Би энэ чихрэнд болохоор 6.5 оноо өглөө. Надад аймар таалагдсан, яг л ингээ аймар ингээ исгэлэн. Гэхдээ бас ингээ гоё амттай. Тэгээд би 9 оноо өгье. Би юу, I mean 6. 6 юу. За. Нэг бас таалагдсангүй юу? За, окей. Яг яах гэж байна. Okay, not yet. Okay, wait, not yet. Okay, powder. Ah. What? Oh. Гоё нөө. Муухай нөө. Муухай. Одоо би. За. За. Oh no. I love that one. 2,000 years later. Ah. За, энэ хүн энд өөрөө өөртөө хийгээд. Яаж юм? Зүгээр үү? Зүгээр үү? Хэ? Өнөөдөр болвол бид нар Icy. Чихэрнүүдийг идэж үзсэн. Тэгээд аймар сонирхолтой байлаа. So, if you like this video, please like, subscribe. Монголоор хэлсэн. Видео таалагдсан бол Видео таалагдсан бол please please like, subscribe, comment, share and more. Thank you for watching. Bye, y'all..